Баяр хүргэж байна. За, улсын зан Санжаадан аймгийн Арслан Хангай нарын Дон тунссан барилдаж эхэлсэн. Хангай шууд сугалаад өрөөд авлаа. За, Сугандал сэжсэн дутуудлаа. Бас л одоо Шийдэмгийл барилдах байх зүгээр одоо. Хэтэрхий шунаж барилдаад бол алдаа гаргахыг бол гаргахгүй. За, Санжаадам шууд толгойд барилд авлаа. За, Санжаадам ч гэсэн Шийдэмгийл барилдах бололтой хавирлаа. За, дутуу хавираад өөрөө яарах юм даа. За, Ховд аймгийн Буянцамын Харьяатав Хайнган Арслан 22 Хангай улсын зан Санжаа Дамбар давж тэргүүн булаалтахаар шалгаран үлдлээ. За, одоо шуусан байдлаас харъя. Өөрөө хий авираад тэнцвэр алдаад уначихлаа. Өнөөдрийн барилдааны За, үнэхээр одоо цохивор хагалж байна даа. За, ингэж яваад баруун талдаа хавираа юм уу сүрхий даацтай тохоо бас эрхийг Майкл Санжаадан Бабаргаас. Баруун талдаа удах гээд дутуудлаа. За, баруун талдаа давхар тохлоо. За, түрүүнээс хойш нэг энэ тохоо чирэх гээл байсан. За, тохох гэж хуураад буцаагаад нэг авирчих үедээ. За, голлуулъя одоо яг сайхан барьцтай нь голлуулъя. За, ерөнхийн барилдаан баруун талаар онцолгоод хэлэг усны барьцтай барилдаа үргэлжилж байна. За, энэ Арслан нэг татаж авирах гэж дутуудсан. За, мэхэм дутуу хийх юм бол ер нь хариулт мэхээр нь Хангай Арслангаас бол За, баруун талдаа нэг тохох гээд дутуудсан. Баруун хөл бол ер нь жоох урагшин цөмөлтэй байт байна. Баруун талдаа тохох гээд буцаагаад бас авирчих бас магадгүй юм. Сайн барилддаг. Энэ бүхтэй. За, Санжаадан баавар янтай. Мэхэн даалган шийдэг онцлогтой энэ бүх. Хоёр өхийн барилдаан баруун дотуурдан авирлаа. За, дотроос нь Баруун талдаа мордлоо. Мордлоо. Мордоо давхар тахимдаад мэгтдуудлаа. Мордоо дутуудаж байна. За, давхарчлаа. Хутгаа дутуудлаа. За, нэг аваргын мэх ер нь дутуудаад л байна даа зүгээр. За, баруун хутгаа дутуудсан, баруун давхар ачих гай дутуудсан. Ингэж угаад сүрхий даацтай мэх ирж магадгүй те аваргаас. 2014 оны сар шинийн барьцруулсан Улс аймгийн алдарцолтой өчид 256 бөхийн барилдаанд энэ хоёр бөх их шөвгийн дөрөв төлдөө таарч барилдаж Хангай Арслан Давыд тэр жилийн үзүүрүүлж байсан 2014 оны цагаан сарын барилдаанд улсын гар баригчаатай үзүүр түрүүнд үлдэж Хангай Арслан бол өөр бас их мэдрэмжтэй тун их барилдаанч бөхөө. За, аварга Санжаадан баруун гар талаараа шуудагны барьцаанд өрлөө. За, баруун талаар онцолгоо дан шуудагны барьцтай Хангай Арслангийн зүүн гар бол үндсэндээ жоохон барьц муутай л явна. Улсын аварга Санжаадан баруун гар шуудагны барьцаанд хүрээд авсан. За, баруун талдаа нэг давхар тохох гээд мэгт дуудсан, баруун талдаа тохох гэж нэг хуураад буцаагаад нэг хавирчих ус магадгүй л юм. За, улсын аварга Санжаадамбыг бол ер нь бөхийн хорхойтнууд 2010 оноос л эхэлж ер нь улсын баяр наадам түрүүлэх бөхөө гэж итгэл найдвар хүлээлгэж эхэлсэн. 2011 оны ардын хэвсгалийн 90 жилийн он баяр наадамд барилдсан 1024 бөхийн барилдаанд долоо давж Монгол улсын заанслыг хүртсэн. Тэр цаг үеэс л эхэлж ер нь одоо төрийн баяр наадам түрүүлэх бөхийн тааварт бол нэр нь одоо тогтмол орж явсаар өнөө жилийн ардын хэвсгалийн 95 жилийн он баяр наадамд барилдсан 1024 бөхийн барилдаанд манлай болж түрүүлж Монгол улсын аварга хэмээх цолыг хүртсэн. За, баруун талдаа давхар очлаа. Мэхэн гүйцээлээ. Түрүүнээс хойш нэг аччих гээд байсан. Эрхэм хүндэт үзэгчид ээ, Хантайшир тэвчээний 15 жилийн өөцрүүлсэн Улус аймгийн алдар цолтой хүчит 224 бөхийн барилдаанд Архангай аймгийн Ашаацсан Мариат Алдар спортын хороо бөх бүлэг тэвчээ Ажны корпорацийн бөх Монгол улсын аварга Жимэд Эрзэнгийн Санжаадам түрүүлж Ховд аймгийн Буянцэцэн Мариат хилийн цэргийн тэг 130 дугаарын Ховд бөхийн тэвчээ Зорчих тээврийн нэгтгэл компани бөх аймгийн арсан оргихын хангай долоо даван үзүүрлээ. Корпорац бүх эрэг түүхийн тэвчээний бөх улсын аварга Чимэд Эрзэнгийн Санжаадамбад түрүүлж Ховд аймгийн Буянт сумын Харьяат хил хамгаалалт ерөнхий газрын хилчин биеийн тамир спортын хороо хилийн цэргийн. Хангай 2015 онд 14 он сарчны бэрсрүүлсэн үндэсний бүхийн барилдаанд үзүүрлэгтэй бол улсын аварга Санжаадамбыг улсын заан цолтой байхад нь өвдөг шороод байсан. Хоорондоо бас олон удаа таарч барилдсан бие биенийхээ барилдааны арга барил алхаа гიშгэл сайн мэдцгээдэг ийм бөхчүүд. Айлгүй Санжигны барьсан сайн иж тогторлаа, барьцадарлаа. Улсын аварга Санжаадамб аймгийн арсан хангай хоёрын барилдаан. За одоо харин шуудагдсан барьсан дүрч барилдахаар болж өгөх шиг байна. За зүүн талаар золгоо барилцаа давсан шуудагдсан барьсан түрээ төхөөсөн хавирлаа. За буцаад бүлдэг гүцээлээ. Эрхэм хүндэт үзэгчид ээ 17 дугаар жирний алтан унжлах тэмээх гал дахиад жилийн сарчны баярцруулсан хүчит 256 бөхийн барилдаанд Архангай аймгийн Ашаацсан Мариат алдар спортын хороо бөхүүлэг тэвжээ. Ажны корпорацийн бөх Монгол улсын аварга Жимэд Эрзэнгийн Санжаадамбад 8 даван түрүүл 3 дахь удаагаа түрүүллээ. Ховд аймгийн Буянцэцэн Мариат хилийн цэргийн тэг 130 дугаар анги Зорчих тээврийн нэгтгэл компани Од группийн бөх аймгийн арсан оргихын хангай сарчны баярцруулсан үндэсний бөхийн барилдаанд 2 дахь удаагаа 7 даван үзүүрлээ. За баруун талдаа хавирч тэнцвэр алдагдуулаад дөрвөн хөлөөлөд тэндээс буцаад түлхэд дайраад арагшаа бөксөрөн суулгацсан байна. Энэхүү бэлгийн тооллын 17 дугаар жирний алтан унжилах тэмээх Эрхэм хүндэт үзэгчид ээ Монгол улсад зэвсэг түвшний салбар үүсэж өгсөн 97 жилийн цэргийн баяр зориулсан хүчит бүхийн барилдааны 8-ын даваа эхэлж байна. 8-ын даваанд шалгарч үлдсэн Монгол улсын аварга Санжаадам Монгол хангай нар барилдахаар гарч ирлээ. Хорооноос дөрөн гарсан. За аварга харцаг хоёрын барилдаан сэрүүн байдлаас барьцулаасан байдалтай барилдаа үргэлжилж байна. За мөн Завхан аймгийн Төлөвтэй сумын Харьяат. За хоёр бүхийн барилдаан элэг үлсний барьсан дүрсэндээ улсын ярц хангай аварга Санжаадамб. За баруун талаар онцлогод элэг үлсний барьсан дүрлээ. Сөрөөд шахаад явлаа улсын аварга Санжаадамб элэг үсний барьцан дээр. За сугандан сэжлээ түрээ төхөөлөө. Мордлоо. За хоёр Сугдаа бариад авсандаа аварга Санжаадам баруун талдаа нэлээд авсан нааж идлээ. Дутуудлаа. За нэг чочоож үзэж байна ангаа гарцсан. За аварга сая хэлбэр гаргаж дайрлаа сугандан сэжиж дүрч өгөөд мордоо дутуудсан. За хоёр бүхийн барилдаа одоо давхар шуудагны барьцнаас барилдаа үргэлжлэнэ. За одоо зүүн золгосон. Хэн нэг л барьцаа тавиулах юм бол тэгэл За давхар шуудагны барьцан дүрсэндээ хангай давхар шуудагны барьцтай аварга бол хоёр шуудагныхаа барьцыг алдсан. Татаад мордлоо. За Санжаадам аварга тогтоосон. Барьцаадарлаа. За баруун талаар золгож одоо давхар шуудагны барьцан дүрч барилдана. Энэ барьцаа адарсан тохиолдолд аялцах барьцыг сонгож барилдана. Бие биенээ жоохон хүлээж барилдаад явах шиг байна. Баруун талаар золгоод одоо давхар шуудагны барьцан дүрлээ. Санжаадам аваргач өөрөө баруун талтай хангайч мөн баруун талтай богтой. Анхааруулж хэлэхэд энэ барилдаан дуусангуут манайхан пэр гээл алга болдог. Бас нэг бай шагналыг гардуулахыг хүлээгээд одоо хүнд итгэлтэйгээр ханддаг бол бас тийм хүсэлт ирж байгаа манай бөхчүүдээс, үзэгчдээс. Тийм учраас жаахан хүнд итгэлтэй хүлээцтэй хандаад бүхийн бай шагнал гардуулсны дараа За баруун талаар золгоод давхар шуудангийн барьцтай байгаа. Хангай бол бас өхийлдэх мэхийг ус нэлийн даамгаа хийж барилддаг. Аварга бол бас баруун хөлөө жоох урагшин тавьж барилдаж байна. За барьцуул өрөөчийн хэвээр. За баруун талаан давууллаа. За хэн хэнэн давуулс дутуудлаа. За хоёр бүхийн барилдаан шоо хийж байна. За улсын ярцах хангайгийн талаар аялцах версийг сонгож барилдахаар болох шиг байна. За шалгалтаар харцаг аялцах версийг сонгож барилдахаар болж байна. За барьцыг одоо өргөн шуурхаад бариулах хэрэгтэй. За аварга Санжаа дамбын зүүн талд нь бол аялцах версийг сонгож барилдаж байгаа юм байна. За барилдаа эхэллээ. За зүүн талдаа давхар очих гээд дутуудсан. За түрээ дайрчлаа. За улсын харцаг хангай. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Улсын аварга Санжаа Монгол улсад зэвсэг хүчний салбар үүсэж хөгжсөний 97 жилийн ойцор улсын цэргийн баяр улсын хүч түүхийн барилдаанд 256 бохоо Совд аймгийн Буянсан Вариат Элчин спорт зорч тээврийн нэгтгэл компани Их Монгол сан од группийн бөх улсын ярилцлага оргихын хангай 8-5 дөрвөлж Монгол улсын аварга Чимэд хэрэгзэнгийн Санжаа дамб бүцүүрлээ. Элчин тамир спортын хороо Ховд Үхэн дэвжээж оршигч тээврийн Зэвсэг хүчний 97 жилийн ойцор болсон улсын аймгийн алдар солтой очил 256 бөхийн барилдааныг ТВС-ийн уран бүтээлчид Монгол улсын органоос шууд дамжуулан хүргэлээ. Бүхэлд Үхэн дэвжээ Ажны группийн бөх Монгол улсын аварга Чимэд хэрэгзэнгийн Санжаа дамб үзүүрлээ.